За, Батсүмэрлд хэлэхэд одоо өнгөрсөн хугацаанд энэ ардын намын хулгай зэлгийг хаад болиулахын төлөө өгтлээ зүтгэлээ. Энэ хугацаанд одоо асар их хулгай хийлээ. Үгүй, та нарын хийсэн хулгай ч одоо мөн ч ихтэй. Тэгээд тэр болгоноос маш асар их мөнгө олсон. Тэр нүүрсний хулгайны мөнгө одоо бүгдээрээ яаж тэрнийгээ цэвэршүүлэх үү гэдэг ийм л юм явж байгаа. Тэгээ би танд нэг ганцхан тоо хэлье. Ер нь бол өнгөрсөн хугацаанд би хэлж штэ. Ховд аймагт 83 одоо аж ахуйн нэгж ховчлогдсон. Тэрний 79 нь тухайн үеийн одоо нэгдлийн дарга байсан тэр одоо аж ахуйн нэгжүүдийн Монгол Ардын намын хорооны дарга байсан тэр хүмүүст бүгдээрээ авцгаасан байхгүй. Тэгээ өнөөдөр энэ хувьчлал явлаа гэхэд хамгийн ашигтай хэдхэн компани дээр орно гэдэг нь үнэн. Бусдаар бол нэг 10% нь хувьчилсан энэ юм дээр орохгүй. Тэгээ энэ дээр ер нь нэг л юм ил болно. Тэр нь одоо нүүрсний хулгайны мөнгнүүд бүгдээрээ албан ёсны хөрөнгө болж хувирнаа. Энэ бүх зүйлийг одоо бас энэ сая Очирбат гишүүний хэлсэнчлэн бас тодорхой хэмжээгээр нэлээд улсын хурлын асуудалд хандж ээж ярьж ээж юмаа шийдэхгүй бол арай л ийм одоо хуудуутай орж байна. Мэдээж одоо төрийн бодлого зохицуулалтын газрын дарга Цэнгэл дарга бол яг энэ компаниудынхаа талаар бол нэлээд сайн мэдлэгтэй байгаа. Гэхдээ энийг одоо хичнээн та одоо их зөв зүйл бодож байгаа ч гэсэн бас цаана чинь энэ одоо юм дундуур нь одоо тэгээ СИМХЭ-гээр нь ашигладаг маш их олон нөхдүүд одоо таны одоо олон дарга нар байгаа. Тэд нар ч л одоо энэ зүйлийг ашиглаж одоо энэ хулгай мөнгөө бүгдийг албан ёсны болох тэр л ажлыг хийх чинь гэж харж байна. Тийм учраас одоо энэ бол тэгээд их л одоо чи хяналтын вакцинд өгөхгүй бол гадаадын хөрөнгө оруулагч нар орж ирэхгүй. Тэгээд юу болох вэ гэхээр ямар ч үнээр хамаагүй хөрөнгөө албан ёсны болгож байгаа. Энэ 9 жилийн туршид энэ төр засаг барьж энэ одоо олон хулгайнаас хийсэн тэр мөнгнүүдээ бүгдийг албан ёсны болгосон тийм хүмүүсийн л одоо хүсээд байгаа зүйл болж хувирна шүү гэж хэлмээр байна.